Эргэн мэдэгч та бүхэнд өрөө мэдүргий. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн, улсын хурлын төсвийн байнгын хороонд дараг чулуун бүтээгт оролцож байна. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын төсвийн байнгын хороон дээр 2013 оны төсвийн хүрээний мэдэгдэл хэмээх одоо энэ баримт бичиг бол хэлэлцсэн байгаа. Тэгэхээр энэ яг төсвийн хүрээний мэдэгдэл гэдэг баримт бичиг маань өөрөө ямар ач холбогдолтой та яг нийгэмд одоо ямар сигналыг өгж байгаа ийм утга учиртай баримт бичиг юм бэ? Эндээс ойлаа яриа эхлэх үү. За тэгэхээр өнөөдрийн төсвийн байнгын хорооны уралдаан 2013 оны төсвийн хүрээний мэдээлэл 14-15 оны төсвийн хүрээний төсөөлөл гэсэн ийм асуулт хэлцлээ л дээ. Тэгэхээр ер нь энэ эдийн засаг, санхүү, зах зээл сайн хөгжсөн орнуудад бол энэ төсвийн хүрээний мэдээлэл энэ төсөөлөлөө урчид 1 жил, 2, 3 жилийн өмнө ингэж мэдээлдэг ийм практик бүрэн хэрэглэгдсэн. Ялангуяа Америк, Европын орнууд. Тэгэхээр энэ маань ашиглалттай энэ маань ямар ач холбогдолтой байг бол энэ зах зээл рүү их тодорхой дохиогч байна. Монгол улс юу дараа жил нэг эд дайны хурдстай хөгжих нь экспорт импорт нэг иймэрхүү хэмжээнд байх нь татварын орчин нэг за нэг тодорхой хэмжээнд байх нь тий за өрн тедэр өсөх нь гэдэг юм уу дотоодын нийт бүтээгдэхүүнийн тэр хэмжээгээр өсөх нь гэсэн ийм тодорхой дохиогч төр зэрэг манай одоо энэ зах зээл Монголд оролцож байгаа гадаадын бүгд дотоодын бүх хөрөнгө оруулагч нь өөрсдийн бизнес төлөвөөр орлого зарлахаас тодорхойж эхлэв шүү дээ. За Монгол бол би нэг ийм бизнес хийх юм байна. Иймэрхүү хөрөнгө оруулалт оруулж болох юм байна. Татвар нэг юм байна гэх мэт юм. Тэгэхээр энэ утгаараа өнөөдөр бол нэлээд тодорхой юм төсвийн хүрээний мэдээлэл орж ирлээ. Зарим гишүүд шүмжэлтэй хандж जैन, зарим гишүүд бол яг хаан задруулах хэрэгтэй байна гэж जैन, зарим гишүүд бол нэмэлт мэдээлэл ялангуяа Монгол улсын өртөө холбогдуулаад нэмэлт мэдээлэл авъя гэсэн ийм санууд гарлаа л да. Гэтэ энэ бол хэлцэх хэсгийн зөвхөн өнөөдөр шийдэж байгаа. Жишээ нь хэлцэхэр боллоо. Гэхдээ анхны хэлцүүлэг бол тэр тодруулах зөүлүүд дээр гишүүч анхаарах бах. За ялангуяа засгийн газар сангийн ам бол тодорхой мэдээлэл, тодорхой одоо заалтууд дээр ямар ямар нэмэлт мэдээлэл санал өгөхын тэрийг бэлдэх болтой. Дараа дараагийн хилцүүлгийн шатнууд дээр бол шийдэгдэхэд явуулах гэсэн үг. Тэгэхээр улсын манай улсын зүгээр нэг шүүмжлэлтэй ханддаг иргэдийн зүгээс шүүмжлэлтэй байдаг. За гадны одоо зөвлөх байгууллагын зүгээс бас олон улсын валютын сан байдаг ч юм уу зөвлөд шүүмжлэлтэй байдаг асуудал юу вэ гэхээр төсвийн хэтрүүлэн энэ зардал их байна. Төсөвчнөд хэд данхар байна гэсэн зардлыг сүүлийн одоо баг хэдэн жил үтгэн 7-8 жил баг хэлж хэрж байгаа бох тийм ээ. Эдийн зүйс нь. Тэр төсвийн өрөөний мэдгдлээс анзаараад харахад 2013 оны энэ шүүмжлэлийг одоо арай тэрж одоо хүлээж авсан тийм байдал анзаарахдаг. Тэгэхээр тийм байдлыг өнөөдөр анзаарахдсангүй. За миний өөрийн хувьд үзэж байгаагаар бас нэг нэлээд шүүмжлэлтэй хандах асуудал манай энэ төсвийн зарлал байна. Зарлал бол автоматаар 2013 онд 24% өсгөө тавьсан байна. Тэгэхээр энэ урд жилүүдэд яаж өсөж ирсэн тэр инерцээр нь 13 он тавьсан байгаа юм. Тэгэхээр урд жилүүдэд яаж өсөж ирсэн гэвэл ерөөсөө энэ одоо шинэ хуулиар бид нар 2013 оноос эхлээд явна шүү дээ. Өнөөдрийг болтол манай төсвийн нэг удирдлагын санхүүжилтийн хуулиар яаж явж ирсэн бол хөдөө орон нутгаас ер нь энэ нэмлэг, сургууль, байрны засварлын одоо тамгын газраа шинжилгээ гэх мэтлэнгийн цалингаа нэми энэ бүх асуудлууд бол ерөөсө хөдөө орон нутгаас төсөө захирж байгаа дарга нар толгойд орсон бүхдээ л нашны явуулчдаг. Чинь төвлөрөл хэрийн төсөвд оруулж хийж батлаад ингээл автоматар маш их хэмжээний үнэлгэн ийм зарлах гаргаж яваад байсан шүү дээ. Тэгэхээр бид нар хууль өөрчилсөн байна. 2013 оноос төсвийн тухай шал өөр хууль болж байгаа. Орон нутгийн бол зарлах хөрөнгө оруулалт дээр өөрөө шийдвэр гаргадаг болно шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо бидэнд их сайхан боломж өгч байгаа байхгүй. Бид нар энэ төсвийн хит үнэлгэн энэ зарлах энэ бодлогоо 2013 оноос өөрчилж болох юм биш үү гэсэн. За энэ дээр бол сангийн мөнөөдөөс тодорхой хариулт хэлсэнгүү. А гэхдээ ер нь бол анхаарна гэж байна. А бид бол анхаарах цаг нь болцсон. А хит одоо үнэлгэн ямар тооцоо судалгаа байхгүй нийгмийн үнэлгээ байхгүй ийм хөрөнгө оруулалтыг төсөөс цаашдаа хийж явах нь бол буруу л даа. Зүгээр сая их хурлын бас зарим гишүүдээс ч гэсэн тийм санал гараад байна. Энэ нь бол улсын хурал дээр одоо бодлогын төвшөнд ойн бол шийдэгдэж байгаа маа. Тэгэхгүй бол энэ инерцээр ингээд яваад байгаа асуудлыг бол нэг жилийн дотор шууд ингээд хязгаарлаад автоматар механикар гэдэг юм уу өөрчлөлт бол нэлээд хэцүү гэсэн ийм зүйлийг хэлээд байна. Тийм. Энэ юм учиртай. Тийм. Тэгэхээр саяны миний хэлсэн л дээ. За сая өнөөдрийг болтол бид ерөөсөө автоматар нэмэл яваад байгаа шүү дээ. Хөдөөнөөс хөдөө орон нутгаас ямар шиг төсвийн хөрөнгө оруулалтын захиргааны зарлагын
санал хүсэлт орж ижсэн бүгдийн төсөлтөө оруулаад батлаад яваад исэн. Энэ бол одоо их буруу практик болж штэ. Энэс бол манай төсөв үсрээд бид нар тэрийг хянч чаддгүй. Орлого маань гүйц чадахгүй шахав штэ. Ийм их орлоготой байгаа мөртлөө. Дотоодын нийт бүтээгдэхүүн жилдээ 15-20% өсөд байгаа мөртлөө бид нар зарлага яг тэрнтэй ажиллах үсрээд ингэж бол ерөөсөөр эсвэл бид ерөөсө маш муух төсвийн бодлоготой байна. Эсвэл бид төсөв хийж чадахгүй байх гэсэн үг шүү дээ. Тийм учраас хяналттай болох гэсэн. Хяналттай болгоно гэдэг маань шүү дээ. Илүүдл мөнгө гарах юм бол монголчуудад зөндөө хийх юм байна шүү дээ. Бусад орны засгийн газрууд хэрвээ бусад орн тийм илүүдл мөнгө гарах юм бол энэ урт хугацааны санхүүгийн зах зээл хэрэгтэй мөнгө шүү дээ. Жишээ нь орон сууцнд орлоо. Урт хугацааны дэд бүтцийн салбар байна шүү дээ. Цахилгаан станц байна. Орон сууц байна. Зам одоо зам байна. Тэр холбоо нь ийм урт хугацаанд эргэлт орох энэ салбарлууд байгаа мөнгө хийгдэж болно шүү дээ. Тэгэхгүй одоо байгаа болгоноо л ингээд үрээд тараад идээр цалингаа тараагаад байх юм бол одоо энэ харамжаар ингээд тараагаад байх юм бол Монгол ус өгч өгөхгүй шүү дээ. Эдийн засгийн өсөлт 17% гарлаа гэсэн мөртлөө иргэдийн амьдралд наалдахгүй байна гэдэг агийн цаад шалтгаан чинь ердөөс л энэ л байгаа юм шүү. Төсвийн хэдэн дөрөв энэ зардал хэд үрлэхэн байдлаас ч юм болоод үнэн. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүн өсөд энэ ихэнхийн засгийн газар өөртөө хуваарлагдав. Өөртөө төвлөрүүлж аваад нь шүү дээ. Төсөвтэй нэг тохон бүгдийг нь оруулчихсан. Буцаагаад энийг хуваарлаж байгаа улсууд нь төсвийн энэ хэдхэн ерөнхий менежерүүд байгаа шүү дээ. Одоо энэ сайд нар энэ том дарга нар тийм. Тэгэхээр эдгээр энэ бүх тендерүүдийг бүгдээрээ гараараа буцааж гаргаж байгаа болохоор чинь зэрэг тэр болгон дээрээс чинь одоо баахан мөнгө бас алга болоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маа нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүний буруу хуваарлалтанд оруулаад байна. Тэгэхээр буцаалт нь төсвийн хэдэн менежерүүдийн орлого өсөд байдаг. Ард түмний орлого өсөхгүй байгаа даа шүү дээ. Ард түмний баг наалтстай байна шүү дээ. Энэ л одоо олон нийтээс их шүмжил хүлээгээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг юу яаж залруулах хэрэгтэй юм бэ? Энэ үнэхээр 13 оны төсвийн хүрээний мэдээлэлд бол за өөрчлөгдөв гэдэг тэр одоо шүүмжлэл хүлээж авах нь ороод ирдэг юм биш. А яг төсвийг хэлцээд батлах үедээ 12 оны одоо 12 сарын 1-ээс өмнө батлах ёстой шүү дээ 13 оны төсөв тийм ээ. Тэр үедээ зас залруулах боломж байгаа юм. Тэгэхээр одоо бол 2013 оноос би түрүү хэлсэн төсвийн тухай хууль хэрэгжиж эхэлнэ. Энэ бол арай өөр зарчмаар юм. Орон нутг өөрөө хөрөнгө оруулалт захиргааны зарлуудаа тодорхойлж байгаа тийм. За тэдэн дээр төвөөс хяналт тавьж эхэлнэ шүү дээ. Орон нутг өөрөө өөрийнхөө зарлага хөрөнгө оруулалтын хяналт тавихгүй төвөөс хяналт тавьж эхэлнэ гэж нэлийн хатуу шаардлагатай хяналт тавьдаг биш юм гэсэн үг. Тэгэхээр зарчмын бас өөрчлөлтүүдээ намууд илэрхийлж байгаа намууд өөрчлөлт хийх хэрэгтэй. Тэр зарчмын өөрчлөлтүүд нь юу вэ гэвэл ерөөсөө автоматар хөрөнгө оруулалтын нэмэгдэх ха болио. Ухаантай хөрөнгө оруулалт хийдэг бол ухаантай хөрөнгө оруулалтаа хасъя гэсэн үг шүү дээ. Хөрөнгө оруулалтаа хасч болно. Гэхдээ энэ маань мөнгөө бүрөөсөө монголчуудад хүртэхгүй гэсэн үг биш байхгүй юу? Би түрүү хэлсэн шүү дээ. Үрлэгэн зарлага ингээд хасчихчих зэрэг мөнгө илүү гараад ирэх юм бол бид нэрийг нөгөө орон сууц руугаа, дээд бүтц рүүгээ, одоо тээвэр холбоо ч юм уу, цахилгаан станц ч юм уу, ийм удаан хугацаанд иргэн төлөвтэй энэ зах руугаа хийх юм бол Монгол улс маань хурдан хөгжиж эхлэх шүү дээ. Тэгэхээр ийм зарчмын өөрчлөлтүүд бол 2013 оноос хойш ялангуяа энэ сонгуулийн дараах ирэхээр нам одоо засгийг барьж байгаа нам бол бодлого сайн тодорхойлох хэрэгтэй л дээ. Сайд өсвийн банк орны хурлын дээр бас сэтгүүлчдийн ч тэр ер нь их хурлын гишүүдийн ч тэр анхаарлыг татчихсан нэг асуудал бол Монгол улсын үрийн тухай асуудал байна. Тэгэхээр энэ дээр бол ойлголтын бас нэлээд тийм зөрүүнүүд яваад байгаа юм гэсэн тийм зүйл анзаардаг. Засгийн газрын үр иргэдийн нийт төр тэрийг нийлүүлээд Монгол улсын үр гэж ойлгох юм. Эсвэл засгийн газрын өрийг юу гэж ойлгох юм гээд энэ дээр та тодруулж хэлж өгч. Тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо засгийн газрын мэдээлж байгаагаар бол 9.6 тэрбум долларын үр байна гэж хэлдэг. Энэ бол Монгол улсын үр. Гадаадаас Монгол улс зээлсэн байна. Гэхдээ энэ чинээс яг засгийн газрын үр нь бол 1.9 орчим тэрбум доллар байна. 2 орчим тэрбум доллар. Гэхдээ энд бол нэг санаа зовоод бахаар тийм том их хэцүү хөр биш. Яг бол голцоо хөнгөлтөө зээлэр олон улсын санхүүгийн байгууллага эсвэл засгийн газруудаас авсан зээл байгаа. А тэр арилжааны үр гэдэг нь шүү дээ. Ховын салбарын үр бол засгийн газар төлөхгүй. Энэ бол яг хуу монголчуудад шууд хамаарахгүй. А гэхдээ Монгол улсаас иргэд төлөгдөх ёстой ийм үр л дээ. А энэ ховын аж ахуйн хүм иргэн хүмүүс өөрсдөө эрсдлээ өрөөд ховын аж ахуйн нэгдсэн. Тий, ховын аж ахуйн нэгж ховын иргэд дээрэс нь манай энэ арилжааны банкуд бас их том зээлүүдийг гадаад хийж байгаа шүү дээ. Гэхдээ энэ бол бас миний зүгээр ховын бодол нэх муу үзүүлэлт биш. Ховын үр нэмэгдэж ирэх юм бол нэх ховын муу үзүүлэлт биш. Яг бол Монгол улс маань үр даах чадвартай болж байгаа гэдгийг харуулж байгаа үзүүлэлт шүү дээ. Тэр Монгол улсын компаниуд, иргэд, банкуд гаднаас сайн мөнгө дайчилж чадчих юм бол тэрийгэ дотооддоо аягүй сайн төсөлд оруулж явах юм бол Монгол улс хэрэгтэй шүү дээ. А мөнгө зээлчээд засгийн газар шиг тараагаад байх юм бол Монгол улс утгахгүй дампуур үү. Гэтэ ингэ засгийн газар шиг хамаагүй тарааж болохгүй. А би ухаантай нөгөө ухамсартай төслүүддээ сайн хөрөнгө оруулалт хийх юм бол энэ Монгол улсад маш сайн
бизнес болно, хөрөнгө оруулалт болно. Гадаадын хөрөнгө оруулалт оруулагчид орж ирээд бизнесээ ашиг олсон ашиг аваад гараад явж байна гэсэн ийм зүйлийг зарим их хурлын гишүүдэнд шүүмжлэн үл яриад байгаа. Энэ нь ямар учиртай юм бэ цааш ялтхан. Тийм, тэгэхээр гадаадын хөрөнгө оруулалт Монголд орж ирж байгаа гэхдээ бид биштэй. Гадаадын ихээс илүү монголчуудад хэр өгөөчтэй байна? Монголын эдийн засагт хэр мөнгө үлдээж байна? Монголчууд хэр орлоготой байна? Ашгийн авч яах гэдгийг сайн харах хэрэгтэй байхгүй юу? Энийг ингээд харах юм бол ер нь гадаад ер нь ихэнх хөрөнгө оруулалтууд Монголд биштэй. Монголд илүү мөнгө үлдээгээд байгаа. Монголчууд тэндээс илүү орлого ашиг аваад байгаа. Ажлын байр. Тэгэхээр яг уу тодорхой жишээ ярил л да. Саяхан 30-40 жилийн дотор энэ Солонгос, Малай, Сингапур, Тайвань гэл орнууд чинь бүгдээрээ гадаадын хөрөнгө оруулалтаар бослоо шүү дээ. Гадаадынхаа хөрөнгө оруулсан анх орж ирэхдээ бүх үйлдвэрүүдийн 100% эзэмшээл эхэлж байгаа. Тэгээд орлого аваад тэдний ажилчдын цалингийн төлөөл, цахилгаан усын хэрэглээл, татварын төлөөл, хүн соолын нийтэл тэр орнод нь хамаг мөнгөний үлдээсээр байгаа. Тэр орно нь орлогчод буцаад тэр үйлдвэрүүдэд бүгдийг буцаагаад хөдөлтөд авчиж штэ. Өнөөдөр Солонгос жишээ нь одоо Америкийн өмчлөлтөө яг хувьцаанд нь Америкт хөрөнгө оруулсан баха. Гэхдээ ихэнх нь солонгосчуудын одоо хувьцаат компани болсон байгаа. Солонгосчууд өөрсдөө өмчлөлтсөн байгаа. А солонгосын дайны дараа ерөөсөө Америк, Япон хоёр 100% шахуу солонгосд үйлдвэрлэл эхэж исэн юм төвтэй байгаа шүү дээ. Солонгосд өөртөө зах зээл гараад мөнгө босгох чадахгүй, босгосон бол маш бага хэмжээний мөнгөийг босгож исэн ихэнхийн Япон солонгосд орж исэн. Өнөөдөр солонгосд өөртөө бүгдээр л мөнгөтэй болсон байна. Энэ шиг бид нэр хэрвээ сайн ажиллаж чадаад ухаантай хөрөнгө оруулалт одоо бизнесээ хийж чадах юм бол бид нар ч хэлээс 20-30 жилийн дараа бүхэл хяналт контролоо өөртөө эзэмшчих болно. Манай өр хүмүүс тэд дайны босвортой болно гэсэн үг шүү дээ. Яг энэ дэр зэрэгцүүлээд яхад улсын хурал дээр зөвхөн сая одоо энэ стратегийн орд газрууд дээр өмчлөлттэй гэх юм одоо стратегийн ач холбогдолтой газрууд дээр гадаадын хөрөнгө оруулалтыг одоо зохицуулах тухай хууль гэдэг их хурдаар одоо хилцэл явж байна л да. Энэ хуулийн тухайд таны байр суурь ямар байгаа вэ? Ер нь хуулийн төсөл маань өөрө ямар агуулгатай юм бэ? Тэгэхээр энэ их зөрчилтэй юм хуулийн төсөл орж ирсэн байна. Гадаадын хөрөнгө оруулалт ингээд сүүлийн үеийн Монголын хөгжлийн одоо гол үг тодорхойлоод байна. Тэгэхээр Монголда бид нэг дотооддоо гадаадын хөрөнгө оруулалт дургүй болоод байна. Ард түмэн бас тэрэнд бас дургүй болоод байна. Тийм болохоор би бол жишээ нь ард түмэн энэ гадаадын хөрөнгө оруулалт өнөөдөр манай эдийн засгийн ямар үр өгөөжтэй байгаа вэ гэдгийг хэлсэн ойлгох хэрэгтэй юм болов гэж бодож байна. Би тэр нэг ганцхан жишээ хэлье л да. Өнөөдөр эрдэнэ төлөвлөрөө шүү дээ. Тийм жишээг байнга хэлээд байгаа. Босод энэ гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд бүгдээрээ л ажиллах нь дүр төрхтэй байгаа. Эрдэнэ өнөөдөр Орос Монголын хамтарсан компани байгаа шүү дээ. Манайх 51%-тай Орос 49%-тай баг ажиллахын шахуу 50-50 гэж ойлгох бараг болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр эрдэнэ төлөвлөр сүүлийн 3 жилд ингээд 1 миллиард долларын орлого гарах болсон байна. Миллиард долларын баяжмлаа зараад миллиард доллар авахар зэрэг одоо манай монголчуудын ойлгож байгаагаар бол 500 сая долларын Монгол Орос хоёр хувааж ийн гэж ойлгоод байгаа юм. Тийм биш үнэ хэрэг дээр. Тэр 1 миллиард долларыос чи 900 сая доллар нь ойролцоогоор шүү дээ. Би ойролцоогоор ярьж байна. Монгол төлбөр хийгдсэн байгаа юм. Татвар төлөгдсөн байдгийн тээвэр төлөгдсөн. Тэгээ цалин байна, ус байна, газар байна, хоол, хүнс байна, цахилгаан байна. Монгол дээрээс хамаг мөнгө нь үлдээж 900 нь Монгол үлдсэн байна. А үлдсэн 100 нь Монгол Оросын засгийн газар хоёр тэгэхээр 51-49 орны хуваасан байна шүү дээ. Тэгэхээр Монголд нийт үлдэж байгаа нь 95% байгаа шүү дээ. Яг ингээд төслийн Монгол өгч байгаа ашиг нь харах юм бол 95-5 гэсэн хувь гарч харагдж байгаа шүү дээ. Эдгээр хаана хэрэгжиж байна гэдэг шиг. Тий, хаана хэрэгжиж байгаа, хэн хэрэгжүүлж байна, хэний нутаг дээр байна гэдэг нь маш чухал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ утгаар бол гадаадын хөрөнгө оруулалт болгоноор бид нөгөө нэг тэр хувьцаа нь хэдэн хувьар байна гэдгээр нь хардж болохгүй юм. Би хамгийн муу жишээ хэлээ л да. Жишээ нь Бороголд. Нийгэм төв чигээрээ Монголын бүх алтыг Бороголд зөөгөөд аваа явчлаа гэдэг штеп. 100 тонн алтыг 50 тонн алтыг шүлээ Бороголд аваа явчлаа гэдэг. Би Бороголдын ингээд 10 жилийн балансыг харахад зэрэг Монголд үлдээсэн мөнгө 62-3% болчиход байна. Яг 37-8-ын каначчууд одоо зөөгөөд аваад явсан гэж бодъё. А энэ сайн гэрээ биш, муу гэрээ тэгсэн мөртлөө Монгол 62-3% мөнгө үлдээсэн байгаа байхгүй. Тэр нь ахаал нөгөө нэг цалинд, татвард, тээвэрт, усанд, цахилгаанд тэгээд хүнсэнд гээд маш их мөнгөийг Монгол үлдээж штэ. Энэ эдийн засаг нь Монгол хэрэгтэй байгаа байхгүй. Тэр үед бол бас гадаадын хөрөнгө оруулагчид Монголыг тоохон жоохон тийм үе байсан штэ. Одоо бол өвчл байдал шал өөр болчоод гадныхан орж ирэхлээр зөрүүлээд хөгөөд идэв. Би яг одоогийн
үүднээс би энэ гэрээ муу гэрээ гэж ярьж байна шүү дээ. А 1999 юм уу 2000 оны үед тийм нөхцөл байдал амж үзүүлэлт бол шалгуурсан. Тэр үед бол одоо сайн гэрээ гэж хэлж болохоор байсан. Одоо бол муу гэрээ. А гэхдээ ахад ийм гэрээ бол хийгдэхгүй байна. Ер нь бол а одоо гэхдээ одоо их хурл дээр яриад байгаа хууль маань их хурл дээр яриж байгаа хууль маань усны тодорхой бос байгаа юм. Нэгдүгээр ямар ямар салбаруудыг энэ стратеги хөрөнгө оруулагчдад хамаарлах юм гэдэг байна. Тэгэхээр чинь тэр нь маш их болчиход байна. Тэгтлийн уул уурхад дээр бүгдийг нь хамаарлах гэж усныг яригадаг юм тийм үү? Ашгүй стратеги орд гэдэг 15 ордыг тодорхойлсон байгаа тэрэндээ хамаарлах юм уу? Энэ бүгдээр одоо энэ хилцүүлэг байнгын хороодын хилцүүлэг үед арай тодорхой болох байх л да. Төр 51% байна амнаа гэсэн. Эзэмшнээр гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зарим зүгээр санаачлагч одоо гишүүдээс бол тайлбарлахдаа энэ гадны хөрөнгө оруулалтыг хөөсөн туусан тийм зүйл бол байхгүй гэсэн тийм тайлбарыг хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэнд нь бол зүгээр зурт үзэж сууж байгаа иргэн бол одоо бас тийм ч юм болов уу гэсэн тийм ойлголт байгаа гэж байна. Гэхдээ бид нар бол ялангуяа энэ хуулийн орчин гэж байн өөрчлөлт юм байна. Нэг дээ. Хоёрдугаар яг ийм санаагаар 2006 онд нөгөө гинтийн ашигын татвар оруулсан шүү дээ. Тэр үед Монгол улс жилдээ 25 тонн алт дэлхийн зах зээл дээр гаргаж ирсэн шүү дээ. Би одоо тэгт Монгол банкнд ирсэн яг хэдий гаргаж ирсэн аюул сан санаж байгаа. Тэгтэл өнөөдөр одоо өнгөрсөн жил хэл Монгол улсны 3-4 тонн алт дэлхийн зах зээл дээр гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ маань юу харуулж байгаа нэгвэл энэ тэр хуулийн шинжилх маань манай эдийн засгийг зохиогүй. За хар зах бий болгоцсон. Зөндөө олон хүмүүс татвар төлдөггүй ийм захтай болцсон. Хоёрдугаар бүх алтын компаниудад давтурсан. Тэгэхээр орлого нь мэдэгдэггүй болцсон. Бид нэр ийм замруугийн зохицуулт бол хиймээргүй байна. Тийм учраас ил тодор байх ёстой. Бүх юм хуулийн зохицуултаар явах ёстой. Тэгэхээр орлого нь нийлтод, татвар нь нийлтод, а гэхдээ банкны өсөлттэй монголчуудад их ашигтай орлоготой. Ийм л ёстой шүү дээ. Түр зөвсөж байна. Манай цаанаас нь өнгө нь өөрчлөгдөж байна гэхээр тийм. Тэгэхээр зүгээр яг нэггадаад хөрөнгө оруулалтын нэгэн төрж ихэлснийх энэ дээр бол бодуулаад иргэдийн зүгээс бол бас нэлээд тийм эмзэг ханддаг л да. Юу гэхээр өмнө говьд байгаа одоо тэр том нүүрсний ордыг нүүрсийг одоо ачаад Гонконгийн бирж дээр ингээд хувьцаалаа зарж байна. Гадаадын одоо бирж дээр Монголын газар нутгаа очиад зарад байна гэдэг. А бас нэг өөр юм хэлж байгаа нь бол Монголын хамаг баялагыг гадагшаа зөөгөөд урсгаад ингээд дуусглаа гэж ингэж ярьдаг. Энэ дээр та юм зүгээр ямар бодолтой? Тэгэхээр энэ дээр ялгаа салгаа юм шиг. Тэгэхээр энэ дэлхийн одоо сүүлийн 50-100 жилийн ингээд бизнесийн төгөөг харахад зэрэг ялангуяа энэ мөнгөө босгохтой болцсон хөрөнгөний биржээр дамжиж босдог ийм практиктай болчиход байна шүү дээ. Ялангуяа энэ том компаниудад бүгдээрээ хөрөнгөний биржээр эсвэл хувьцааны арилжаалагдж байгаа. Ингэж мөнгөө босгож байна. Тэгэхээр энэ хөрөнгөний биржээр хувьцаагаа зараа тэгээ мөнгө босгох зэрэг манайхан одоо зарим хүмүүс их буруу тайлбарлаад байгаа юм ба. Монголын баялыг зарчлаа гэдэг. Тэгээ Монголын баялыг зарна гэж хизээч байхгүй. Монголоос ерөөсөө юм өнгө аваад гарна гэж хизээч байхгүй. А тэр бол Монголыг үнэлгээд Монголын үнэлгээг дэлхийн зах зээл дээр зарж байгаа байхгүй. За нэг жишээ хэлээ да. 1 миллиард доллараар нэг орд ингээд үнэлгэдэлээ. 1 миллиард доллараар тийм үү. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэвэл энэ ор Монголын ордоос 10 жилд 1 миллиард долларын цэвэр ашиг авч болох юм байна. Би ойролцоогоор ярьж байгаа шүү. 8-аас 10 жил цэвэр ашиг олж болох юм байна л гэсэн сигнал байхгүй. Тэгэхээр Монг тэр хөрөнгөний биржээр хувьцаа нь 1 миллиард долларын нийт актив одоо арилжаалагч जैन гэвэл бид нар Монголд юу гэж бодох хэрэгтэй бол Монголын энэ ордноос ямар ч гэсэн ойрын 8-аас 10 жилд нэг 1 миллиард долларын ашиг гарах юм байна. Энэ нэлээд том орд болох юм байна. Нилээ их ажлын байр бий болох юм байна. За тэрний хажуугаар миний төрөний яадаг нөгөө зөндөө олон татвар төлөгдөх юм байна. Зөндөө олон Монголд эрчим хүчний төлбөр төлөгдөн, тээврийн төлбөр төлөгдөн, монголчууд хоол хүн суусан хэрэглэн тэрний төлбөр төлөгдөн гэдэг нөгөө дагсан зөндөө эдийн засгаа бид нар хажуугаар бодох ёстой шүү дээ. А тиймгүй манайхан Монголын үнэлгээ 1 миллиард долларыг нэг нь нөгөөдөө зарчингууд уу Монголыг тэр чигээр зарцлаа гэдэг шүү дээ. Энэ бол маш буруу ойлголт. Хэрв тэгдэг байсан бол Америкд өнөөдөр нэг ч юм аа Гонконг, Лондон, Нью-Йорк, Токио зарахгүй шүү дээ. Америкд ч юм аль болохоор гадагшин зараад байна шүү дээ. Яг бол гадаас мөнгө тийш нь оруулах гэж оролдоод байна шүү дээ. Бүх орн энэ дээр өрсөлдөд байхад манай харин эсрэг тийш явах гэдэг шүү дээ. Энэ бол маш буруу ойлголт. Бид нар энийг бол иргэдэд зөв ойлгуулах хэрэгтэй байна. Хэрэв иргэд нэг маань энийг сайн ойлгоод эхлэх юм бол манай компаниуд бүгдээрээ Лондонд, Нью-Йоркт, Торонтод, Хонконг, Сингапурт байх юм бол Монгол дүр мөнгөчл байх байх. Дэлхийд төр байгаа их мөнгнүүдийг ич байгаа ашигтай төсөлрүүл татчихна л гэдэг асуу. Тийм. Яг үнэ. Тэгээ нүүрсний тухайд та юу хэлэх вэ? Одоо Монгол зүний ийм их одоо олон тэрбум тон нүүрс нь яг нүүрс чигээрээ хэрэгтэй юм эсвэл тэр нүүрсийг зараад мөнгө хэрэгтэй юм? Тэгэхээр бас хүмүүс янз бүрийн хэлбэрээр ингээл сонин хэвлэл шүүмжлэл энэ нүүрс баялгаа гэдэг шин зараад байна гэх юм. Миний л бодлоо
Монгол улсын одоо бидний тэг 2.7 сая монголчуудад энэ маш их ахцсан нөхс байгаа тийм үү 150 тэрбум тооны нөөц өнөөдөр Монголд байна шүү дээ нэгдүгээр хоёрдугаар бид энийг хитэн 100 жил 1000 жил хэрэглэх байхгүй байна тэгэхээр бид нар энийг хадгалаад ах юм уу эсвэл борлуулаад бид нэр үр хүүхдүүдэд аягүй сайн ухаантай босортой мэдлэгтэй эрүүл ийм үр хүүхд ийм хойч үеийн үлдээсэн дээр үг гэдэгт л бодох хэрэгтэй. Жишээ нь одоо энэ хамгийн сүүлийн 20 30 жил хамгийн идэвхтэй үнэхээр хөлсөө гаргаж ажилласан энэ үндэстнүүдийн хараад байхад эцэг их нь үнэхээр сайн ажилласан идэвхтэй хөлсөө өдөр шөнөгүй ажилласан мөртлөө үр хүүхдтэй хамгийн сайн боловсрол үр хүүхдтэй хамгийн сайн эрүүл мэндийг л өгч чинь шүү дээ. Энэ хойч үеийн маань боловсрол эрүүл мэндтэй байх бол өрсөлдөх чадвар сайтай. Энэ улсын хорныг аваад явчихсан сайш нь. А тэгэхгүй бид нар нүүрсээ болоод ямар ч боловсролгүй чадваргүй ядуу ажилгүй дэл ихтэй ийм хойч үе ярих юм бол Монгол улсыг бас нэг сайш нь сайн авч явж чадахгүй шүү дээ. Ярилцах цаг гаргасан баярлалаа. Та бүхэн ярилцах цаг ингээд энэхүүдэд дуусчихын. Тэгээд таны бас цаашдаа ажилд амжилт хүсье. За баярлалаа. Өрхөн зөвчтө өнөөдрийн нэвтрүүлэлт улсын хурлын гишүүн улсын хурлын төсвийн байнгын орон дарга Чулуун Бат өрөлдөж оролцлоо. Анхаарал хандуулсан баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Хүмүүс та бүхэн дөрөнгөөр хариуцлагатай нэгэн хүмүүс яаж байна?